За одоо би хувцас эллөө. Яа, сайн уу? За манай влогч доо. Ой. Аа, за манай алдарт их шиглэн Энжи. Мана алдарт Ариука За энэ ч болохоор манай ринцэн бас байна. За ингээд бид дөрвийн бүрэлдэхүүн тэгээд өнөөдөр ингээд нэг зураг авалт хийх гэж байна. Өнөөдөр таахудаа ингээд нүрээ нэлээд сайн бодвол өгсмсэн ингээд гоё янзлуулсан. Шалтгаан нь гэвэл бид нар маш гоё одоо энэ өөрийн нэрийн юм гоё хувц гаргаж байгаа. За тэгээ одоо ингээ хуцаа солиод тэгээ зураг авалтаа өргөжүүлнэ. Аа, Mail Injury-тэй хамтраад Дүлгөөн 82-ын хамтарсан special ийм гэрийн болон онлохны хувцсны маш удаан яригдаад төлөвлөгдөөд яваад хийц завар нь хийгдээ дахин засварт ороод гэд ингээ явсаар хагаад тэгээ өнөөдөр ингээ бэлэн болсон. За тийш ангам. Надраа. Хашвар ахын юм. Энэ орчин бас өөр аюугаа гарч байгаа юм байна. Бид нөгөө нэг янз янзын аамар гялцэл орчин байхаас илүү юм гоё тав тухтай юм унтлахны өрөөнд гэсэн үнхээр яг зураг авалт гоё юм байна. Тэгээ зургуудаа харсан ч гэхдээ гоё юм байна. Одоо хуцаа солио. Юу яснаа? Талиг зурнууд нь ямар болж байгаа юм гоё юм байна. Бисээ стори харуулах уу? Энэ орчин л угаасаа бест байсан юм байна. Йоо ямар кул хараа юм штэ. Оо гэж яг л. За энэ захур нь аамар гоё минимал загвартай. Тэгээд Ерөөсөө анзаарч хайм бол ямар ч нэмэлт илүүд дуу чимэг ойдл хээ хаар байхгүй. Тэгээд ерөөхдөө бол өмсөн хүний өөрийг нь л тотдох нь бол. Өөрийг нь цайг нь тотдох нь. Түүнээс л одоо ингээд жоохон юутай байсан ч гэсэн би ч өөрөөс бас жоохон гидтэй. Тэгээд гидтэй байсан ч гэсэн одоо энэ хэсэг нь нөгөө загвар нь өөрөнгө азартур мэдэгдүүлэхгүй болохгүй. Тэгээд энийг анги хаошоо шуухаар ингээд тогтчин гараа гахаад хоолмол хийгээд тэгэхгүй л нэг их халаад чим сул идэв учраас ингээл ингэнгүүд хамаагийн өмнө ингээл нороолтыг хоолмол руу ороод хойшлол онгот норч орч ирээл ингээд идэх байхгүй аа тэрнээс үндэслээр ийм гоё ханцунтаа манжаатгтай материал маань хамгийн гол нь үрчээдэггүй материал нь үрчээдэггүй одоо би харуулъя л та тэгсэн чи юусэн ингээл байх байдгаараа тий одоо цаа ингээд зурган дээр хөвтөл суугаад янз янз зүйлс яг байдгаараа мэдээж эмхтэй үйл юм чи юм далтхан юм мөрөөдөл байсан. Ингээд дөлгөөнгөд нэртэй ямар нэг юм гаргавал гоёлах таа гэж бодоол өнгөрж л байлаа. Mail Injury-гийн хамт олон маш гоё санал тавиад тэгээд энэ дээр ингээд хамтдаа загварыг нь хамт ярилцаж гаргаад өнгийг нь хамт сонголцоод материалын сонгоод ихний тест ойдлоо хийгээд би өөрөө гishtэ туршиж өмсөж үзээд одоо бол яг ингээд загвар нь бэлэн болсон. За. За бид хишгэн их том турж. Хөлөөс юм басан сооч. Харин юм басан сооч байна. За ингэч ингэч юм гэж үл яриагагүй. Аа тийм тийм. Яага их цагаараа. За. Яг тийм байна. Хоёрдугаар талаараа энэ нөгөө бүснүүд нь бас аюу гай. Тэгэхгүй бол зүгээр нөгөө нэг бусад биений ас хэргэлдэг зарим нэг халаад нөгөө өмсөл уянгоот ингээл ангаагаал ингээл хамаг юм гараал
А энэ болохоро дотор талтай үе чинь гадна талтай үе чинь. Тэгэхээр бүр яаж ч хөдөлсөн ингээл ингэр мэнгэр зам ингээ гараад тахгүй. Би ч өөрөө тэгж амар ил цатаа хөвцөлж чаддггүй. Тэгж үзүүлээд ахчих юм байхгүй. Тэгээ тийм учраас ингээд ил затгаа ингэж гараал ингээл тийм юм жоох ингээд чаддггүй дасдггүй. Тэгээ бас яг над шиг юм эмхтэн хүмүүс бас өндөө байгаа байх гэж бодоод яг ийм загвар байвал эмхтэн хүн гэртээ хүн орж ирсэн ч гэсэн гой цэвэрхэн хувцастай дээрээс нь өөрөө ингээд таавараа хөдөлж болохоор хайрт өндөө гой харагдана гэж тооцоолоод энэ загварыг энэ өнгийг сонгосон байгаа. Заримдаа бас бүр илүү гоё юм тийм амар гоё тийм гэртээ бас байх ёстой юм шиг санагдаад тэг гэрээ хуцаас аягүй нөлөөлдөг амьдрал өөрийн сэтгэл зүйд ч гэсэн аль болох тийм гоё эмхтээлэг чанарыг илүү гаргасан байя гэж хэлсэн байгаа. Дизайнер Ариука бүгдийг нь окей гэл нэг мэтгэл ингээл болцсон шүү. Энэ нь ингэж хийгцэн одоо ингэ тушаад үзье гэл. Тэгэл ойдлуудын шалгаал өмсж үзэл гэртээ хийдэг дугаагаал материал нь хэр байна гэдгээ шалгасан. Материалын өөрөө сайн шалгасан тийм. Материал нь амар сайн шалгасан. Одоо энийг ингээд юу яаж хутгаар ингэж үзэх юм бэ? Тийм амар тийм. За энэ бол нөгөө хоёр дахь загвар нь хоёр ангийн загвар аа гэж хэлсэн. Энэ бол хоёр дахь загвар нь. Тэг энэ болохоор амгийн гоё юм ямар талааттай. Тэг унтаад сэрээд шууд халаада өмсөөд энэ дотор болохоор унтлагны сарсгантай. За бас нөгөө ханцууч. Араа болох. Цагт чицтэй гараа. Аа за. Нөгөө тоо аа гэдэг. Жаахан ишнээс нь ингээд үүл хийж өчнө. Их гоё өрнжий. Хөлийг заавал гаргаж өгчөж. Оо яг. Тэж. Тэ заавал ингэж. Ийм захвандаа харуулсан юм байна. Харин тийм ээ. Дотор хоёр янз юм байна гэдэг нь. Оо. Оо ямар хат юм бэ? Энэ артанд байна даа. Гаражаа минь авчихвал. Өмсөд гадар нь гадар. За шүүл энэ дээр аав. Энэ загвар дээр энэ талаар нэг урт загварын тайлбарлалцсан. Тэгээ гоё ийм өргөн бүстэй, бүс нь өргөн бүчээс бас бутаас өөр. А бас ягаан өнгө байгаа. Одоо ягаан өнгө нь өмсөж чинь. За. За одоо би хувцас өллөө. За одоо зургийн авалтынхаа байршлыг сэлээд ороод ирсэн өөр хатар ирсэн бай. Өөр унтлагын өрөөнд. За. Унтлагын өрөөд амжаал. Бүтээгдэхүүнүүд тэгэл угаасаа нэг үгээр хэлэх юм бол элегант шүү дээ. Эсвэл хэдэн нэг үг ихтэй үнийг сайн ялцдаг. Тэр ингэдэл. Ингэ болохгүй юм байна да. Өөр гараж руу марцсан юм байна. Бид нэр 503-ын гараж руу орсон юм шиг. Нэг газар зураг авахулчаад өөр орсон зураг авахулчаад буцаагаад нөгөө газар руу гацчих болохоо хэлсэн. Тэр шалтгаан нь Ариука. Шалтгаан нэг бенз гэсэн. Би бензийг хараад амар ярьжсэн чи төөрөн. Тийм нөгөө бенз аа. Оо энэ дээр. За, зураг авалт амжилттай сайхан боллоо. За тийм манай Ариука босс маань Жолооч маань яаж тээ. Зураг авалтын үеэр өөригөө хэлсэн. Би нэг бол мэтл байдаг. Би өөсөө мүлгсэр одарсан. Миний гутал юм уу? Өмд өмдтэй амар болсон байгаа. Одоо бид нэр ад сурлаа явах чинь. Тинчээ бидэд нэвтрүүл хэмжлэхт орно. Зия. За одоо ад сур дээр ирсэн. Аа сайн байцгаана уу? За нүрээ нөө бодуулсан байгаа учраас маск авчлаа. Одоо энэ чинь бас ярьцлага өгөх учраас. Ер нь аль ингээл амар юм завгүй байгаад байгаа. Энэ шилхан болохоор нэг бид хасанжир хоёрыг бас нэгээд энэ маань нөгөө арт нэвлүүлэх нь явагдаа хажуугаар нь энэ бас нөгөө маркетингийн ажил уу дээрээс нь бас хасанжиртай холбогдлоо хүмүүс бас ярилцлаганд бас дуудаж байгаа.
За дээрээс нь бидний бас нөө төлөвсөн ажлын зураг авалтууд бас явж байгаа гэх мэтчлэн. За өнөөдөр болохоор энчев хосын жор номын тухай хосын жор контентын тухай ярилцсан тийм. Өнөөдөр энэ аяга аттай. Өглөө нүрээ нэг сайн бодуулаад тэр жигтэй ингээ ашиглагдаад шууд цугаа явах уу тийм. Сал хоёлын чөлөөд ярьцлага. Тийм. Чи цагаан өнгөнд амар дуртай ч гэж. За манайх бүгд багаа. Тэнд юм байна. Хүшөөч. 21 мянган маань өрлөгөө авчихсан. Сайн сайн манаар байна. За сайн манаар өдрийн өдрөөс хаа урж гинөө. Шүүдөө гараа ийм зүйл юм шиг. Та нөхөрч нь шүрсүрч. Биш энэ байлаа. Ингээ өгчих юм байна шүү. Тань бас хэлчихсэн. Нөхөч нь зөвшөөрсөн байгаа таны үед 21 мянган шоуны төлөв оролцох чинь бид бүгдийн өрлөгийг хүлээн авч байгаа төлөвийг баяртай байна сэтгэлд ямар шуухан байна тийм ээ. За. Үгүй за. За 21 мянган реалити шоуг үзчихсээс бол орно гэж үсэж бодож байгаа. Тэгээ одоо ингээ орол 8 баяртай байна. Гэр бүлтэйгээ. Харин 21 мянган төгрөгөөр 10 хоног амьдран. Тэгээ 10 хоног сайхан бэлтгэсэн байранд амьдран. Ахи үүгээрээ зөвхөн бизнес бүтээл тодлож байгаа юм гэсэн байна. Бага хэлбэрээр сэтгэлийн баглаа ярьж байна. Төсөө өдрийн үргэ. За. Хол ороод ирсэн. Ийшээ тавьчихо. Тэр рүүгээ тавьчихо. За. Хоёр ингэчээ. Япон цай, япон цай, япон цай. Аура, аура. Бүгдийнхээ сэтгэл аа шүү. За баярлалаа ямархан. Мико ресторан амтлаа. Нико суши хаус. Ингээ түлээж авч байгаа шүү. Тэгээд өнөөдрийн хамгийн байгууллагад ингээ явж байна. За. За төвшөө. За. Сайн яг миний хэлт нөгөө хэлэх ёстой үгийг нөгөө цэцэгт мэдлэгнийхэн маань аягаа хэлчихлээ. Гадарсан юм аа. Яг л тэр амар гоцтаад байсан тэгээд хагсаа өдөр ажлын уулзалт гэл реги юм байгаад л нүүл явчих гээд. Гүчи та ажлын уулзалт чи өөр байга. Зүгээр надгүй ч гэсэн хоёр ярьж ий. За я хотлоод явчлаа да гэл өтрөө. Зам юм. Тэгээд өргөлийн байгаад л өөр гацсан. Хүслээ.
үлэх одоо тэр торгон агшиг агшныг одоо шивних мүчийг одоо хамтдаа арай дөлгөнөө гурван хүсэл шивнэн яа шивэн нэвтрүүлэг юм ааш тий дөлгөнөө гурван хүсэл шивнэн а тэр гурван хүслээ дотроо бодцоод үлээсээ дараа бүгдэнд нь хэлнэ шийдэм өрсөн өдрийм энэ хүрээ өрсөн өдрийм энэ хүрээ Төрсөн өдрийн минь хүргээд дөлгөнө Төрсөн өдрийн минь хүргээд Юу таа юм байна уу? Мас Оо гэнэхтэй Энэ үү Энэ үү Зайнаг орох юм уу? Юу Оронхан Энэ үү